За ингээд иргэдэд өгөөч гэсэн маш олон одоо өргөл хандлыг илэрхийлдэг байсныг нь бол бид энэ удаагийн засгийн газрын төвшөнд илүү хэрэгжилтүү анхаарч ажиллая гэдэг зорилгоор бол delivery буюу бодлогыг амжилт дээр хэрхэн хэрэгжүүлэх үү гэдэг зорилтыг төвшөж байна. Тэр чухалгаараа бол салбар дундын уялдаа хангуулах бол маш их чухал байна. Жишээ нь салбарууд хоорондоо хамтарч ажиллаж чаддгүй, салбарууд хоорондоо одоо уялдаж чаддгүй гэсээ болоод олон одоо бодлогын шинжилгээг анхны шатанд одоо ундаг. Тийм учраас ерөнхий сайдын дэргэдэж бай, дээрээс нь батлагдсан хуулиудын хүрээндж бай, за салбарын яамдуудын дэргэдэж бай, байгуулагдаж ажиллаж исэн үндэсний хороод би жишээ нь та бүхэн мэднэ одоо бие тамир спортын үндэсний хороо, бүтээнжийн хороо, одоо хүний эрхийн хороо, хөгжлийн бэхжилтийн асуулын одоо авч хилцдэг хороодууд, тэгээд олон хороодууд байсан. За зарим нь бол хууль та. Жишээ нь залуучдын хөгжлийг дэмжих тухай хуулиар бол залуучдын үндэсний зүйл ажилладаг. Гендерийн үндэсний хороо бол хууль та гэдэг. Ингээд энэ үндэсний хороодуудыг шинжлэн зохион байгуулах ажлыг эхлүүлж байгаа. Тийм учраас зарим хороодыг нэгтгэх, зарим хороодыг салбарын сайдууд руу шууд шилжүүлэх, зарим хороон дор байсан ажлын албыг цомгодгох чиглэлээр ажиллахын тулд яг одоо энэ Английн засгийн газарт хэрэгждэг энэ салбар дундын уялдааг хангуулах үндэсний хороо ерөнхий сайдын дэргэд байгуулад үндэсний хороон дор ерөнхий сайд салбар дундын уялдааг өөрөө хангаж ажилладаг. Ийм шин нэгж рүү орчих. Тэгэхээр өнөөдрийн засгийн газрын уралдаан дээр Асын хараа 2050 салбар дундын уялдааг хангах үндэсний хороог байгуулах тогтоолын төслийг батлалаа. Тэгэхээр энэ үндэсний хороо бол өөрөө Асын хараа 2050 бол их хурлаас батлагдсан урт хугацааны бодлого. Шин сэргэлтийн бодлого бол дунд хугацааны бодлого. Энэ бол ямар нэгэн намын хөтөлбөр биш. Энэ бол төрийн эрх байх дээд байгууллага батлсан одоо урт хугацааны бодлого. Тийм учраас урт хугацааны бодлого дээрээ хэмжүүрийг нь тавиад үнэлдэг механизм руу бид нар явах ёстой. Тийм учраас Асын хараа 2050 гэсэн энэ хүү урт хугацааны бодлого амьдрал дээр хэрэгжиж байна уу? Аль салбарууд дээр одоо саад байна уу гэдгийг шийдэх зорилгоор ерөнхий сайд цаашдаа бол зөвхөн салбар дундын уялдаа хангах үндэсний хороог л өөрөө ахлаа. Ингээ үүн дээр одоо холбогдох сайд нарыг оруулсан. Дээрээс нь одоо улсын хуралд жагсаалтаар сонгогдсон мэрэгжлийн экспертүүдийн төлөөллийг Монгол Ардын намаас тодорхой төлөөллийг, ардчсан намаас тодорхой төлөөллийг хүн намаас тодорхой төлөөллийг оруулаад энэ үндэсний хороо байгуулж байгаа. Үндэсний хороод иргэдэд бол тухайнсан асуудлаар ямар нэгэн мега төслийг явуулах чиглэлээр мэрэгжлийн экспертүүдээр удирдуулад их хурл засгийн газрын хамтын ажиллагааг хангаад энэ одоо үндэсний хороо ажилуулах боломжоо бол одоо бүрдэж байна гэсэн үг. Тэгэхээр энэ салбар дундын уялдааг хангах үндэсний хороо бол иргэдэд төр хороо, дэд хорооны тусламжтайгаар, ажлын хэсгүүдийн тусламжтайгаар асуудлуудыг одоо хийж хэрэгжүүлээд явах бүрэн боломжоо бол бүрдэж байна. Энэ бол одоо Европт одоо өрнөдийн орнуудад бол ad hoc committee-г зарим нэрлдэг, зарим нь бол одоо professional body гэдэг ийм нэрээр авч явдаг. Тэгэхээр энэ одоо нэгжүүдийг байгуулснараа бид нэр асуудлуудыг шууд хэрэгжүүлэх, цаашлаад энэ асуудлуудыг үнэлэх боломжоо бол одоо бүрдэнэ гэсэн. Энэ салбар дундын уялдааг хангах үндэсний хороо цаашдаа биднэрт хэрхэн одоо ажилладаг уялдуулах тусалцаа үзүүлэх вэ гэхээр гурван нам энэ хамтарсан засгийн газарт ажиллаж байна. Гурван нам бол гуруулаа 2024 оны улсын хурлын сонгуульд мөрийн хөтөлбөрөөр дэвшүүлж оролцсон. Энэ мөрийн хөтөлбөрүүд дээр хэд хэдэн судалгааны байгууллага судалгаа хийгээд үзэхэд арга хэлбэр зорилтууд нь одоо арга хэлбэрүүд нь төлөвлөгөөнүүд нь өөр хэдийч зорилтууд нь бол нэг зүг рүү харж байгаа. Жишээ нь амьдралын чанарыг сайжруулах, эдийн засгийн өсөлтийг нэмэгдүүлэх, төр хувийн өсөлтийн түншлэгийг одоо хэрэгжүүлэх, мэрэгжлийн байгууллага төрийн зарим чиглэлүүдийг шилжүүлэх. За мөн одоо тулгамдаад байгаа одоо мега төслүүд одоо нэг манай улсын хэмжээний 15 орчим мега төслүүд байна. Энэ төслүүдийг урагшлуулах дээр бол аль аль нам одоо бодол санаа зорилгоо нэгдэжийд. Тэгэхээр агуулга зорилтын хувьд бол бараг 80% нь одоо уялдаатай байна. За үүн дээр төлөвлөгөөнүүд нь буюу арга хэлбэрүүд нь түүнд очих арга замууд нь бол өөр байгаа. Энэ бол мэдээж улс төрийн намуудын өөрийн үзэл баримталтай холбоот. Тийм учраас энэ салбар дундын уялдаа хангах үндэсний хорооны тусламжтайгаар бол цаашдаа манай одоо энэ хамтарсан засгийн газарт ажиллаж байгаа гурван нам мөрийн хөтөлбөр хэрэгжүүлэх боломжоо бол энэ үндэсний хороогоор дамжуулж хангах зорилгоор ажиллаж байна. Тийм учраас өнгөрсөн хугацаанд засгийн газрын хэрэг эрхлэх газрын даргаар ахлуулсан ажлын хэсэг ажиллаа. Ингээд салбарын яамдуудын сандуудыг авлаа, мэрэгжлийн байгууллагуудын сандыг авлаа. За гурван намын мөрийн хөтөлбөр дээр ажилласан ажлын хэсгүүдийн сандыг сонслоо. Ингээд бид нэхний драфт байдлаар хурдтай хөгжлийн төлөв зориг гэдэг нэртэй хамтарсан засгийн газрын гэрээний эхний төслийг боловсруулж дууссанаа өнөөдөр засгийн газрын уралдаанд танилцуулсан.
Энэ гэрээг боловсруулахдаа бол бид нар холбооны бүгд найрамдах Герман улсын сайн туршлагыг ашигласан. А мөн одоо манайхтаа яг одоо ойролцоо буюу холимог тогтолцоогоор сонгууль явуулдаг. Одоо Шинэ Зеланд улсын тогтолцоонуудыг бол энэ ажил одоо бас сайн туршлага болгож чиргэжүүлсэн гэдэг бас хэлээд. Тэгэхээр өнөөдөр хурдтай хөгжлийн төлөвт зориг хамтарсан засгийн газрын гэрээг засгийн газрын гишүүдэд танилцуулсан. Энэ гэрээг бол бид нэр одоо Монгол Ардын намын дэвшүүлсэн мөрийн хөтөлбөрийн тодорхой зорилтууд, Ардчилсан намын дэвшүүлсэн сонгуулийн мөрийн хөтөлбөрийн тодорхой зорилтууд, Хүн намын дэвшүүлсэн сонгуулийн мөрийн хөтөлбөрийн тодорхой зорилтуудыг тусгасан. За жишээ нь энэхүү гэрээнд оролцогч 3 тал буюу 3 нам мөрийн хөтөлбөрүүдэд туссан нийтлэг зорилтуудаас гадна Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт туссан нийгмийн бодлогын шинжил, нийгмийн бодлогын реформ, бүсчилсэн хөгжлийн бодлого, авилгагүй төр шударга ёсыг бэхжүүлэх цахим засаглал, мөн ивлүүлсэн томоохон төслүүдийг урагшлуулах зорилтуудыг удирдлаг болгосон. Ардчилсан намын сонгуулийн мөрийн хөтөлбөрт туссан хувийн өмчийн эрхийн хамгаалалт, бизнес хөрөнгө оруулалтын орчин, эдийн засгийн эрх чөлөөг баталгаажуулах зорилтуудыг удирдлаг болгосон. Хүн намын сонгууль дэвшүүлсэн мөрийн хөтөлбөр туссан эрчим хүчний салбарын либералчлал, боловсролын салбарын реформыг хэрэгжүүлэх зорилтуудыг удирдлаг болгоод 5 бүлэгтэй гэрээг өнөөдөр боловсруулснаа танилцуулж байна. Тэгэхээр энэ 5 бүлэгтэй мөрийн хөтөлбөрт бол эхлээд бол зорилтуудыг тодорхой тусгасан байна. Биднэрт жишээ дэд бүтцийн өрөөнд ямар асуудлууд байна вэ? Эрчим хүчний одоо хангалтгүй байгаа байдал. За мөн одоо энэ мега төслүүд зарим нь одоо бас гэрээний янз бүрийн маргаантай байгаа асуудлууд. За мөн нийслэл Улаанбаатар хотын хэмжээнд тулгараад байгаа түгжрэл, агарын бүхэлдэл, утааны асуудлууд. За мөн одоо энэ бүсчилсэн хөгжлийн зорилтуудыг дэвшүүлсэн учраас бүс болгон өөр өөрийн хөгжлийн зорилтоо дэлгэж тавих чиглэлээр бүсүүдэд ямар одоо хөгжлийн концепцийг барих вэ гэдэг энэ зорилтууд гээд засгийн газрын тэргүүлэх чиглэлүүдийг бид нэр энэ одоо гэрээнд тусгаж өгсөн гэж ойлгож байна. Тодорхойлбол гэр бүл хуу амын бүлгүүдийн онцлогт нийцсэн бодлогыг тэргүй хэлж тавина. За үүний дараа үндэсний сүрэн дэсвэрлэх чадвар ба үндэс олон улсын нөхцөл байдал, геополитикийн нөхцөл байдал. За эдийн засгийн өсөлт буюу одоо өнгөрсөн хугацаанд бол явуулсан арга хэмжээнүүдийн үндсэн дээр эдийн засгийн өсөлт хангагдсан хэдиж макро түвшний өсөлтийг хэрхэн микро түвшинд өрхүүдэд оруулах вэ гэдэг дээр бол бид нэр үнэлгээ дүгэлт хийгээд эдийн засгийн өсөлтийг өрх бүрт хүргэх гэсэн энэ одоо зорилтыг жишээ нь Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт туссан, Ардчилсан намын мөрийн хөтөлбөрт туссан, Хүн намын мөрийн хөтөлбөрт туссан энэ зорилтуудыг оруулсан. Мөн эдийн засгийн өсөлтийг хангуулсны үндсэн дээр ажлын байрыг нэмэгдүүлэх, ядуурлыг бууруулах зорилтуудыг тухайлан бүлэг болгож авч үзсэн. Мөн байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн бодлогууд, за мөн засаглалын бодлогууд, Улаанбаатар хот нийслэлийн тулгамцсан асуудал, 20 минутын хот концепцийг хэрхэн шийдвэрлэх вэ гэдэг дээр 5 бүлэгт одоо хуваарлаа авч үзсэн. А энэ хамтарсан засгийн газрын гэрээний бас хамгийн гол онцлог бол нэгэнт одоо энэ 3 намын мөрийн хөтөлбөрийг ойлгуулж байгаа учраас зорилт болгоны доор бид нэр жишээ нь одоо инновац шинжилгээний технологийн дэвшилгээд одоо 2-7 дугаар одоо бүлэг байна. Энэ дотор бол жишээ нь дэвшилтийн технологи, өндөр технологи, инновац суурилсан дахин боловсруулах үйлдвэрийн санхүүгийн бодлогыг дэмжиж өрсөлдөх чадвар бүхий бүтээгдэхүүн үйлдвэрийг нэмэгдүүлнэ гэхэд Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрийн 5-1, Ардчилсан намын мөрийн хөтөлбөрийн 4-1-10, Хүн намын мөрийн хөтөлбөрийн 5-4 гээд энд нийцэж байгаа маань гэдэг. Аль аль намын мөрийн хөтөлбөрийн саналуудыг авч. Тэгээ ерөөс нэг гол зүйл бол 2024 оны сонгуулийн нэг онцлог бол үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийн дараа сонгуулийн шин тогтолцооны дараа 126 гишүүнтэй парламент бүрдсэн. Тэгэхээр энэ сонгуулийн холимог тогтолцооны гол онцлог бол өөрөө санал гээгдэхгүй байх зарчим. Тэгэхээр санал гээгдэхгүй байх буюу Ардчилсан намд өгсөн иргэдийн санал бол мөрийн хөтөлбөрийн дэмж. Хүн намд өгсөн иргэдийн санал бол мөн хүн намын мөрийн хөтөлбөрийн дэмж. Тэгэхээр тэдгээр намуудад өгсөн иргэдийн саналыг гээхгүй байхын үндсэн дээр мөрийн хөтөлбөрүүдийг энэ гэрээндээ тусгаж өгч байна гэсэн. Тэгэхээр үүнтэй холбогдуулаад бид нэр одоо засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг боловсруулна. Мэдээж Монгол Улсын эдийн засгийн хөгжлийн яам бодлоо засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг боловсруулах хөлтэй. Тийм учраас өнөөдөр
Тэргүүн шатар сайдын зүгээс засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн эхний төслийг энэ гэрээндээ үнэлцлээ танилцуулсан. Ингээд засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр хамтарсан засгийн газрын гэрээ үүнтэй холбогдуулсан төслийн тодтгол эх оны төсөв гээд эдгээрийг бол нэгтгээд улсын их хурлд одоо өргөн мэдүүлэхээр Монголын засгийн газар ажиллаж байна гэж ойлгож байна. За мөн парламент судалтаа үндэсний эвсэл иргэний зориг ногоон нам руу одоо 2 өдрийн өмнө бид засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр дээр танаа намын мөрөө хөтөлбөрт суулсан одоо зорилтуудаасаа одоо илгээгээчээ. Мөрөө хөтөлбөрийн бас энэ сайн заалтуудаа энэ засгийн үйл ажиллагааны хөтөлбөрт тусгаач гэдгийг албан ёсоор илэрхийлсэн. Тэгээд бид бол цаашдаа энэ ажлын хэсэг дээр ч гэсэн тэр парламент судалтаа нөгөө одоо нэг эвсэл иргэний зориг ногоон нам 2-ын одоо заалтуудыг зорилтуудыг бол тусгая гэж зорж байгаа. А одоо ямар процесс үргэлжлэв гэхээр энэ хурдтай хөгжлийн төлөөх зориг гэсэн хөтөлбөрийг засгийн газрын гишүүдэд танилцуулсан. За үүний дараа 3 намын төлөөллийн төв байгууллагууд энэ гэрээг төлөөллийн төв байгууллагаараа хилцсэн. Ингээд улс төрийн шийдвэр гарсан. За мөн холбооны бүгд найрамд Герман улс Шинэ Зеландын сайн туршлагад үндэслэж байгаа учраас холбооны бүгд найрамд Герман улс Шинэ Зеландаас бид нар тодорхой зөвлөх үйлчилгээ аваад энэ гэрээг одоо хоёр хил дээр орчуулж байгаа. Ингээд энэ хоёр хил дээр орчуулсан гэрээн дээрээ одоо холбооны бүгд найрамд Герман улс болон Шинэ Зеландаас зөвлөгөө аваад энэ өөрөө сайн туршлага болж үлднэ гэж ойлгож байна. Тэгэхээр энэ гэрээг анх удаа энэ одоо 3 нам хамтарсан засгийн газар ийм одоо гэрээ байгуулад үүний үндсэн дээр үйл ажиллагааг хөтөлбөрөөр боловсруулж байгаа. Тул энэ бол Монголын одоо төрийн түүхэнд бол бас сайн туршлага болж болох бас үлднэ гэж байна бид нар ойлгож байна. Тэгэхээр энэ гэрээнд бол нэгдүгээр бүлэг дээр бол энэ удирдахл хэсэг дотроо бол бидэнд үүсэж байгаа сорилтуудыг тодорхойлж өгсөн. Тэгээд сорилтуудыг хэрэгжүүлэхэд тэргүүлэх чиглэл нь юу ах вэ гэдэг тодорхойлж өгсөн. За мөн энэ гэрээний хамгийн төгсгөлд бол үйл ажиллагааны журмыг оруулж байна. За журам бол хамтарсан засгийн газрын энэ гэрээний бодлогын хороо гэж бол байна. Энэ бодлогын хороонд бол 3 намын дарга, 3 намын ерөнхий нарийн бичгийн дарга, 3 намын улсын их хурлдах бүлгүүдийн дарга нар, за хүн намын одоо их хурлын гишүүдийн ахлагч нь энэ дотор байдаг. Бодлогын хороонд ажиллана гэсэн. Тэгэхээр намар хаврын чуулгыг эхлэхээс 14 хоногийн өмнө хилцэх асуудлын үүрэнд энэ гэрээний бодлогын хороо уралдана. Ирэх чуулганаар ямар асуудлыг хилцэх вэ, ямар асуудлыг одоо ирэм бэлэх вэ гэдэг дээр. Ингээд нэгдмэл нэг байр суурьд хүрнэ. За үүнийхээ дараа бол бүлгүүдтэй энэ мэдээллүүдийг өгөөд бүлгүүд улс төрийн дэмжлэг үзүүлэх юм бол цаашдаа нэг кабинетийн зарчим байх асуудлуудыг энд бол бас тусгаж өгч байгаа гэсэн. Тэгэхээр энэхүү гэрээг хэрэгжүүлэхтэй холбоотойгоор талуудын хооронд хэрвээ маргаа үүсэх юм бол баг тэр бодлогын хороогоор хилцдэг байна. А бодлогын хорооны шийдвэрийг талуудын намуудын төлөөлөл намын төв төлөөллийн төв байгууллага бас хилцэн гэсэн. Мэдээж энэ гэрээнд тусгагдсан одоо зорилтууд дээр өөр байр суурь илэрхийлэх эсвэл одоо дэмжихгүй байх ийм тохиолдлууд бол нэгэн тусгын шийдвэр гаргасан учраас энэ хүү гэрээ зөрчсөн нь ерөнхий сайд Монгол Улсын үндсүүлээр олгогдсон бүргийн хөврийн тухайн сайдын үүрэгт ажиллаж чуулж үндэслэл болно гэж. Мэдээж их хурлын гишүүд бол өөрийнхөө байр суурийг одоо тухайн асуудлыг илэрхийлэх үндсүүлээр олгогдсон их. Гэхдээ нэгэн тусгын намуудын хамтарсан засгийн газар учраас 3 намын хамтарсан засгийн газар учраас энэ гэрээнд тусгагдаад аль аль нам нь улс төрийн шийдвэрээ гаргасан тохиолдолд гэрээнд тусгагдсан зорилтуудыг гэрээнд тусгагдсан одоо төсөл хөтөлбөрүүдийг гэрээнд тусгагдсан одоо шийдэж болох олон асуудлуудыг хамтдаа нэг зүг рүү харж явуулахд нэгдэх кабинетийн зарчим байх ёстой. А тэгээд мэдээж энэ гэрээний хэрэгжилтийг хангуулахын тулд салбар дундын уялдаа зохицуулах үндэсний хороо болоод үндэс сайдаар ахлуулаад ажиллана. Үүнийг ганц зүйлээр хэмжинэ. Энэ бол аль нэг намын бүрэлдэхүүнээс илүүтэйгээр Монгол Улсын урт хугацааны бодлого дээр хэмжиж тавь. Ингээд энэ хэмжиж тавьшийн үндсэн дээр бол энэ салбарын хян шинжилгээний үндэсний одоо хороодууд одоо энэ шинээр байгуулагдсан хян шинжилгээний үндэсний хороон дээр нэгсэндээ бол засгийн газарт ажиллаж байгаа ардчилсан намын төлөөлөлтөө одоо Монгол Улсын сайд бол бүх засгийн газрын үйл ажиллагаа Алсын хараа 2050 шин сэргэлтийн бодлого засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр за мөн энэ хамтарсан засгийн газрын гэрээн дээр хяналт тавьсан. Энэ хэрэгжиж гинү амьдрал дээр нийцэж гинү ямар асуудал тоглолт гарч байна. Энийг бол бид нар DMA буюу одоо олон улсын үнэлгээ хийдэг. Ийм олон улсын сайн туршлагыг хэрэгжүүлээд үнэлгээнүүд нэгдсэн платформ дээр гардаг, хэмжүүрүүд нь гардаг.
нэгдсэн юм дашборд төр үнэлдэг болно гэсэн. За мэдээж миний хувьд бол бас цахим хөгжлийн сайдаар ажиллаж исэн. Тийм учраас төрийн цахимжилтнээр үүсэт өгдөг бүтээмжин дээр үүсэт өгдөг хамгийн том саад дотор бол өөрөө энэ салбар дундын үйлдэл. Тийм учраас цаашдаа төрийн бүтээмжийн хорооныхоо салбар дундын уялдаг хамт үндэсний хорооны тусламжтайгаар салбаруудын дунд үүсэт байсан гацаа саадуудыг арилгах ажил бол нэгдүгээр зорилго. Тийм учраас Монголын ерөнхий сайдын зүгээс өнөөдөр албан даалгавраар хэрэг эхлэх сайдад бол нэг үүрэг үүсэн. Энэ бол энэ 100 хоногийн хугацаанд Монгол улс E-Mongolia гэсэн төрийн одоо нэгдсэн цонхтой бол. Үүний тусламжтайгаар бол бид нар төрийн захиргааны төв байгууллагууд, төрийн захиргааны байгууллагууд, аймаг орнуудгууд нэгдсэн стандарттай нэгэн веб хуудастай, за дээрэс нь үүн дээр тулгуурласан бид нар нэгдсэн ERP системтэй бол. Жишээ нь манай улсад бол бараг 15 янзын албан бичиг солилцооны систем ажилладаг. Тийм учраас аймаг орнуудгуудаас илгээж байгаа бичгүүд шууд яам тамгын газар дээр ирэх гэхэл заавал одоо цаасаар ирдэг юм тохиолдол байсан. Тийм учраас өнгөрсөн хугацаанд цахимын сайдаар ажиллаж байхдаа энэ DocX дээр 15 янзын ERP-нуудыг нэгтгээд цаас гүүгээр цахимаар солилцох боломжийг бүрдүүлсэн ажлыг урагшлуулахын тулд цаашдаа энэ 100 хоногийн хугацаанд бол салбарын яамдууд цаасаар одоо бичиг цаас солилцдог. Одоо ийм өргүү зардал гаргадаг. Цах хугацаа алддаг байдлыг бол таслан зогсов. За ингээ үүний тусламжтайгаар бол олон улсад одоо жишээ нь Lots Nodes, за төрөл бүрийн ERP-нууд хэрэглэгддэг. Албан бичиг солилцоо, гүйцэтгэлийн удирдлага, хүний нөөцийг яндаг. Дээрэс нь үнэлгээ хийдэг. Ийм ERP буюу албан бичиг солилцооны гүйцэтгэлийг хэмждэг системүүд байдаг. Энэ системүүдийг хэрэгжүүлэхийн тулд Монголын төр бол цаашдаа албан бичгийг email-ээр одоо аль үндсэн шуудангаар солилцдог. За үндсэн шууд нь өөрө дижиталаар архивлагддаг. Уул мөр нь устдаггүй. Ийм тогтолцоор шилжүүлэхийн тулд ажиллах ажил бол эндээс эхэлнэ. Тийм учраас Монгол Улсын засгийн газар энэ удаа бол илүү фокусч ажиллах зүйл нь өөхөөр бүтээмжийн хөгжлийг цомхон чадварлаг төрийг бий болгоё. А үүнийг одоо иргэдтэй ч гэсэн илүү үнэ цэнэтэй урдан шуурхаа иргэдтэй очиж үйлчлэхийн тулд илүү одоо анхаарал тавья. Тийм учраас бид нар бол одоо бичиг цаас нийгч гэсэн цаасаар биш хүн үндэсний шуудангаар авдаг. За тэгээд шат шатанда үүргүүдийг өгөөд үүргүүдийг нь хэмжиж чаддаг. За ингээд урт хугацааны бодлоготой нийцж өгнө гэдгийг үнэлгээг нь олон нийт өөрөө хардаг. Яг юм одоо орчин үеийн ухаалаг засгийн газрыг бий болгоход мэдээж цахим хөгжлийн сайдаар ажиллаж ирсэн бол хийж хэрэгжүүлсэн ажлуудаа үргэлжлүүлнэ. Тэгээд үүний тусламжтайгаар бол иргэдэд төрийн үйлчлэл илүү ойртно гэдэг нь бол одоо дамжиггүй. Мөн одоо цаашдаа бол засгийн газрын 11-12 өдөр ирж байгаа гомдлууд их ч гэсэн бид нэр хиймэл оюуны ухааны тусламжтайгаар яг тэр их хөвгөл төр сурглаад анализ хийдэг ийм одоо ухаалаг технологи нэвтрүүлэх хэрэгтэй. Тэгэхгүй бол 11-12 өдөр ирж байгаа гомдлууд гээгддэг, хүмүүс залах зарим дуцаа авдаггүй. Имейлэр бичсэн гомдлууд бол хаа очсон мэдэгддэггүй. Ийм тохиолдол байсан учраас энэ өргөдөл гомдол нэгдсэн санг байгуулад үүнийг нь их хөвгөлдөөр суулж анализ хийдэг болох нь бол засгийн газрын хамгийн одоо нэг тэргуунд одоо хийж хэрэгжүүлэх ажил үүний тусламжтайгаар тухайн мега төсөл одоо ямар түвшинд явж байгаа. За энэ одоо ажлын хэсэг гэр түвшинд ажиллаж байгаа. Хариуцах эзэн хийн. Юун дээр гацсан бэ? Гацсан бол салбар дундын уралдаан хангуулах үндэсний орон уралдаад асуудлуудыг шийдчихдэг. Иргэд түлэх хариуцлагатай, иргэд түлэх хариуцлагыг ногдуулах эзэнтэй ийм одоо бас төрийн бүтээх шаардлага бол зөвхөн бол тавигдчихээн. Тэгэхээр энэ ажлуудыг бол бид нар хамтдаа өргөжлүүлээд явна гэдгийг бас таа бүхэндээ хэлье. Аа.